За зам тээврийн ослын улмаас нас барсан хөгжлийн бэрхшээлтэй болж хохирсон иргэдийн дийлэн хувийг ерөнхий боловсролын сургуулийн сурагчид эзэлдэг 2015 болон 2016 онуудад зам тээврийн ослын улмаас 104 хүүхэд амиа алдсан байдаг бол энэ он гарсаар 47 хүүхэд зам тээврийн ослын улмаас нас барж 129 хүүхэд гэмтэж хүрсэн байна. Тиймээс замын цагдаагийн албанаас аз жаргалтай гудамж аяныг санаачлан хэрэгжүүлж байна. За энэхүү аянд DST Design компани нэгдэж тусгай сургалттай 116 дугаар сургуулийн сурагчдад гэрэлт цох нэртэй цацруулагч наалтыг бэлгэллээ. 10 жилийн хүүхдүүд цүнхэнд цацруулагчтай тууз одоо ойдог байгаа. Сүүл өнгөрсөн жил зарим компани нийгмийн хариуцлага хүрээнд тэгээд баруун гартаа зүүдэг юм бугуйч хийцэн байсан. Одоо хань зүвч юм. Тэгээд хичээлд явахдаа зүгд бусад үедээ авчдаг. Тэр болохоор хүүхдүүд мартан уран хэр болно ингээд ажиллагаа ихтэй. Ихэд л одоо зүүж байгаа хүмүүс багш хүүхдүүд байхгүй байна. Тэгэхэд манай энэ гэр цохын наалтыг хувцсан дээр мөрөн дээр аль нэг газар наацсан тохиолдолд мартаж болно гэсэн үг байна. Тэгээд ерөнхийдөө цүнхэхгүй хүүхдүүд гадаад тоолоход яах вэ? Гадуур явахд яах вэ? Ерөнхийдөө хичээлд явах хэрэгтэй цүнхтэй байдаг ус бусад үед нь цүнхэхгүй байдаг. Тэгэхээр энэ наалт бол чөлөө товц бусад бүх хувцсан дээр нь давталтай. Зөвхөн мөр гэлтгөө одоо яг бидний хийсэн одоо нэг туршилттай л да. Тэрэн дээр өмдний одоо доош буглах хэсгээр, шагаа хэсгээр тэг буглах шагаа энэ хөдөлгөөнт яг идэвхтэй эсгүүдээр байхаар хийх зохимжтой. За тусгай сургалттай 116 дугаар сургуульд харааны бэрхшээлтэй 107 хүүхэд суралцдаг. За харааны бэрхшээлтэй хүүхдүүдэд боловсрол олгодог улстай ганцхан байдаг энэ сургуулийн нийт сурагчдын 50 гаруй хувь нь сургуулийнхаа дэргэд дотор байранд амьдардаг. Харин үлдсэн сурагчдын тухайд өдөр бүр гэрээсээ сургуульд явдаг байна. 116 дугаар сургууль нь автомашины хөдөлгөөнтэй 100 айл орчимд байрладаг учраас гэрэл цацруулагч наалт тус сургуулийн сурагчдад хамгийн их хэрэгтэй зүйлсийн нэг болохыг нийгмийн ажилтан хэлсэн юм а. Зөвхөн сургууль дээр хөгжихгүй шүү дээ хөтөж чинь. Намайсанд очиж суун гадагшаа шатрын дугуулны явна. Янз бүрийн сургууль дугуулны явхад бол хүүхдүүд бие тааж авах асуудлууд бол гарна тийм ээ. Яг манай сургууль орчин бол Сүхбаатар дүрэг 11 дэх хороо яг энэ 100 айлын худалдаа 8 ихтэй газар. Энэ хувьд бол гарья явганы зам байхгүй. Харааны бэрхшээлтэй хүүхдүүд байдаг жирийн үеийн хот хүндрэлтэй. Харааны бэрхшээлтэй хүмүүсээс дууд гэрэлэн тохио гэж байхгүй. Ийм учраас хүүхдүүд бол бие тааж явахд бол маш хүндрэлтэй. Зогсоол байхгүй ачаал маш ихтэй. Тийм учраас хүүхдүүд бие тааж яваад яхад л урьдчилан сэргийлэхэд маш том тус болох болов уу гэж бодож байна. За аз жаргалтай гудамж бүтээлч аяны маань Монголын үндэсний олон нийтийн радио, телевиз болон замын цагдаагаас хамтран энэ оны 12 сарын дуустал зохион байгуулж байгаа. Тэгээ энэ аяны хүрээнд манай DST Design компани маань харааны бэрхшээлтэй тусгай 116 дугаар сургууль дээр маань сурагчдынхаа бүх хүүхдүүдийн хувцсан дээр бол энэ наалтаа нааж өгч бэлгэлсэн байгаа. За ерөнхийдөө олон улсын стандартад мөрдөгддөг аюулгын хувцсны загвар бол хүүхдийн хувцсны хэмжээнээс хүүхдийн хувцсны загвараас хамаарат 3-5% нь цацруулагч нааж өгөх юм стандарт байдаг.